삼타자라갓 아르빈토 제리가 소라사 숙비경박이 흰육후대미 소득시티길 누리그지 후크디 흥비레야오다 후키대기 흰디 선영바다이 군이치 흰디 서덤도다 나다지 어숭박이 흰육후대미 나사라니겐댕기국대 아이니 슈시곤지요 아라라사니 세종글선 오란뜨지 타몰라지 숨볼허 옥사드티디민단다 후크디 흥베레베다 후키디기 히디 선영베다 서던도다 나다지 어숭박이뉴 흐디민 나사라니겐댕기국대 막다세미젤 아이담다지 만나앵기기저 우드가드다 긴니크댄긴 타르하르 켄츠긴 마스미 돌게타가흐 세게니르데 후히드기 히디 선영바다 훈니치 흔디 서덤도다 나다지 어숭박이뉴 흐디민 나사라니겐댕기 후흐데 Yeah.
사람이 생기는 게 좋은데 이런 것도 그러니까 엠들틴 사람이 되도 소득권 이렇게 되지 자극당 선사하지 여와 이 사람 것도 우인 내전 다음 때만 어떻게 처리고 아동 생길 때 힘들긴 사라졌음 봐야 되겠는데 누구들이 이 사람 어떻게 보면 되지 어떻게 해서 진짜 대금은 내가 그러니까 됐을 때 대기 언제 누구들이 아스톤 받으며 자극당 또는 어떻게 이렇게 좋은지 이럴 때 살았습니다 ангиг авч төгсгсэн юм аа. Тэгээд цаг цагаараа байдггүй, цаг хилдэг хөхөр байдггүй гэхчээр
жижигэн жижигэн хөөрхөн бор байна дэр жижигэн жижигэн хөөрхөн бор охтууд байна. Ийм сайхан сайхан хүүхдүүд болцсон байна. Зарим нь одоо улс төрийнхөө цагдаа, зарим нь одоо эрдэмтэн доктор, ийм гоё гоё улсууд болчихжээ. Зарим нь улсын авраг малчин, зарим нь аймгийн авраг, сумын авраг, ийм улсууд болсон. Би их баярлж байна. За тэгээд энэ шавнартаа ирүүлэнг сайн сайхны хүсэн өрөөе. Би одоо 1979 он Дарангаан багшийн сургуулийг төгсөж ирээд энэ Говьалтай аймгийн Дариу сумд 1-р анги авсан бага ангийн багшаар ажиллаад тэрнээс хойш одоо тасралцгүй 35 жил ажиллаад ингээд тэтгэвэртээ гарсан ийм Ахмад багш хүн байна. За ингээд миний 3-р үеийн шавнар маань одоо төгсөлтийнхаа 30 жилийн ойн уулзалтыг хийж байгаад би одоо маш их баяртай байна. Одоо 86 оны 9 сарын 1-нд одоо жижигхэн охид хөвгүүд одоо 1-р ангид орж байсан байна. За тэгээд тэдний маань одоо энэ 3-р ангийн маань нэг багахан хэмжээний материалын зураг энтэр нь ингээд байгаа. За энэ бас миний эдний ангийн бас нэг судалгаа байна. Миний юунд үлдсэн багахан хэмжээний зүйлээ аваад ирсэн юм аа. За тэгээд энд за одоогоос 38 жилийн тэртээ юм шүү дээ. Юу 86 оны 9 сарын 1-нд 1-р ангид ороод тэгээд 9 сарын 1-нд 1-д орсон хүүхдүүд чинь 10 сарын 20-дөөр 18-9-ний хавьд байсан баха. Аймагаас энэ төвшин тогтоох шалгалтандаа ирж авдаг байсан. Тэгээд төвшин тогтоох шалгалт одоо анхны төвшин тогтоох шалгалтаа өгсөн энэ шалгалтын материалууд нь энэ хүүхдийн материалууд байна. За тэгээ 91.3% хувьтай чанар нь 73.9%, 74 шахуу ийм чанартай шалгагчсэн байна. Тэр үедээ одоо хамгийн тэргүүний хамгийн дээдлийн ийм чанартай шалгагчсэн одоо хамгийн тэргүүний сайн анги байсан юм аа. За тэгээд эдний материал одоо онц 7 байсан байна, сайн 10, дунд 4, солигтор 2 ийм хүүхд шалгаж байжээ. Одоо ингээ хүүхдүүдийн бүх материал нь энд байж байгаа. Энийг одоо тэгээд өөрснөө эзэн эзэнд нь хүлээлгээд өгчихье гэж бодож байна. За би Дариу сумд физик математикийн багшаар ажиллаж байсан Ахмад багш Батхуугийн Баянтүн байна. За би энэ шавнарынхаа урилгаар 30 жилийн дурсамж уулзалтанд оролцохоор 1000 гаруй километрээс орон нутгад ажиллаж амьдарч байгаа шавнарынхаа амт хүрэлцэн ирж дурсамж уулзалтанд оролцож байгаадаа түүлийн баяртай байна. За манай энэ анги хамт олон 5-8 дугаар дааж төгсгсөн. Энэ анги хамт олон мань сурлаг, урлаг, спортоор тэргүүний ийм анги хамт олон байсаа. Ингээд одоо урлаг сурлагын одоо спортын 8 дугаар ангид байхдаа Алтан нам урлагийн үзлэгт одоо ингэж 1-р байранд орж ирсэн юм байна. Ингээд шавнарынхаа одоо ингэж спортоор 5 дугаар ангид 1-р байранд орж ирсэн байна. За ингээд энэ дурсамж уулзалтанд оролцож байгаа одоо нийт одоо шавнар болон 2 сайхан багангийн багштай болон энэ дурсамж уулзалтанд оролцож байгаа хүүхдүүдтэй ажилт нь амжилт, амжилт нь сайн сайхан бүхнийг хүсье. Цэгэлсэн гайзууд маань та бүхэндээ өнөөдөрөөсөө өргөн. За, хөгжим жам бий бай. Бидний яг хөдөлгөөлөдгээ сэтгэлийн сайхнаар өндөр цэнгийн хөдөлгөөлцгөө шүү. Тэр юм хинт одоо би нэг чадлыг ойлцуулах гэдэг шиг одоо манай амьдчүүдийн 100 жил дээр бас нэг баярыг чадсан дарсны техник хэрэгсэл байсан. Өнөөдрийн 30 жилийн өдөр бас энэ хөгжим жам бий байгаа гэдэг. За, одоо тэгээд сайхан сэтгэлтэй сэтгэлийн хүчээр гэдэг анх учраас өнөөдрийн ачаалтын хамтдаа сэтгэл дүүрэн бүтээхийн төлөө баяр хөөр итгэл сэтгэлээ дэвгэрээ гэж хамт дэсэ бичингээд үсэ ингээд хамтдаа өгөн Монгол улсын соёлын хэрэг ажилтар бид цөхнээ цэнгэ уран бүтээлийн өргөж өнөөдрийн энэ сайн хамт олны энэ 30 жилийн ойн чаргалын хөвөрөөс итгэл дэмснө хэмээн хурж байна. За асуу бац хана уу? Таа уу гэдэг Мэдээ тантай бас
тэлэс баримта тавтай мэн гэж уулзлаа гэд тавтай зориулж хэн залуу гэсэн сайхан дууг бүгд бэрэ цагдрын үнэн хэлсэн юм.
чихний яруу бишгийг цагаан цаг дээр мэдсэн, чиний бүлгэн хайрлагдсан Монгол гэдэг нэрийг чижи төрхний бэлтэн гэдэг гэрлээс хэлсэн. Энгийн хайрлуус багштантай, ихэд үчирсэн надстай, энгийн саруулхан тэр дайгам, цэгийн суусан бид зонтай гэж сайхан дарагчин. Үгүй гэдэг нь сайхан төрөлийн үгээр үгтэй сайхан багсарайга үгтэй байвал үгтэй үйя. Өдөр хайртай шамдастай бамтэндээ үгтэй үгтэй гэж үссэй ба. Зайгай хамдэхэг өмөн нэгийн аянгийн бөш, готрийн гэм гарам бөшэйга үдэдэн гүрч байн нэгийн байангийн бөш, гүнсэнгийн бүрбаатар бөшэйга үдэдэн гүрийн инсайхан амтолны хэнэдгэж Мандор эндэрсэн Маркин Ангийн бөш, Батхуугийн байндүүн бөшэйга үнтэгэлийн хорбор үндэдгэж үрия. Зайгай бос багшнэрийхаа инсайхан отоа хэрүүлөөр бэдэчин сай сайхан яуч Ин цаг Монголынхаа хүмүүсийн нуруундаа үүрч яваа хотуулаа шүү дээ. За ингээд одоо та нарын шинжлэр бол яг л энэ үеийн залуу үеийн топ төлөөлөл болж бизнесийнхээ хувьд хүн өрөөрийнхөө ажил хэрэгслийнхээ салбарт бол одоо төвчлж яваа ийм сайхан охид төгөөд багш нартаа бол одоо хизээч яг л тэр нэгдүгээр ингийнхаа шиг за тэр одоо 8 дөрчсэн үеийн дуртаглаар ингээд хүүхдүүд харагдчихдаг баха ингээд Хөрхөн одоо шамдрийнхэн дүндөөс тавхандээ эрүүл инхий хүсэж байна шүү. Зайн гэр мөнэ ангийн амтлагын бүгдээрээ гоё босоод ирээ сайхан адамдаши энэ сайхан ачилдагчдрынхаа амьдралын сайхныг харж 30 жилийн ойд тэмдэглэн гэдэг бол одоо баяр хөөр гэдгээс үүсвэл юм энэ сайхан болсон жилдүүдийг бүтээгч одоо үнэхээр шамдарчин сүүлийн 7 хоног бол ойд хөрийг үсэн шүү. Багш нар маань энэ талаг нойргоо хасхийг мэдэхгүй байна. Амьдралаар сайн авч явж их орон гэр тасмаа өөрийнхөө дөржилсэн хатгийн хөгжлийн төлөө юу чадан дүүлэрээ одоо төвчлөх нь сайн явж та нарынхаа чиг хариулж байгаа гэсэн утга юм да. Тэгээд өнөөдөр үнэхээр би найз нараараа бахархаж байна. Одоо бид дуртай найзаараа өнөөдрийн энэ сайхан амтлалтай энэ 100 жилийн ойгоос хойш сэтгэл ойрхон болсон гэж хэлмээр санагдаж байгаа шүү. За ингээд хайртай шамдрийнхэн дүндөөс та нартаа дахин дахин ачаалал сайн сайхан бүгдийг хүсэн гэрэж харин шавнар тэн та нартаа сэтгэлийн сайхан бэлэг дардуулахаар хүссэн учраас урьсан байгаа. Зайгаа дангийнхаа хандлагын үрий хүн одоо монголчууд нөгөө дэлгэн бэрдэг эндийн цэгээр халагтай дээшлэн бэрдэг цагаан сууны дээдээ учраас аливаа сайхны хоолод арга болсон байдаггүй ерөөдөөр нь ардуу гэж бэлгшээж ирсэндээ ингээ та нартаа хитээдээ хэм дээжээ Ирүү сарууд байхын хүчирлийн өтоо бэлэгдэл болгож сайхан сэтгэлийн бэлэгээ хөвдүүд нь ангийнхан нутаг төвүүд нь бэлгсэн байна. За ингээд бэлэг гартуулсны араас хайртай өгснийхээ сэтгэлийн үгийг сонсноо. За бас сон дараалахаараа юм ярьж шүү. За Аа за за за. Хийх үе яах вэ? Аа хийх үе. Аа хийх үе. Бид нэг гоё хөсөж шүү. Одоо бид яалтаа даа. Гоё хөсөж шүү. Нэг гоё байна. Мачинтлизээ домгууд ирдсэн байж штэ. Тэгээд ийм сайхан өдрийг бас ингээд мөнхөж үлдээгээ одоо сэтгэл хөдлөн байгаа видео контент юм багийн амталндаа ариун найстаа бас талархал ингээд ингээд мөнхчүүд жижиг гэдэг шиг ингээд алхаа тайдаг үзэл гарч. За ингээд хөрхөн бүсэлдээ ариун үхийг үсэй. Сууж агаад сайхан дурсам жарих уу. Одоо энэ хүүхдүүдийг ангийн багштай ой мартахгүй шүү. Яг тэр үдхийн дүрсгүүддэг байсан хин хичээл тасардаг байсан гэд яг яривал их зүгээр юм шүү. За ингээд нэгийн аангийн багш Нямгар багшааса сэтгэлийн сонсъё. За. Ой,
Ангил нөхдөдний осон дээр аху. За баярлалаа. Өвөд дээдс хүүхдүүд бүгдээ ажилласан юм аа. Энэ ажилласан гэдэг нь мэдэх хэрэгтэй юм байна. Манай Горостайны дээдсэн хүүхдүүд явж байгаа шүү. Авраг мацсан олон байна. За тэгээд тэрийг өвсөн хүүхдүүд надад бас зөндөө авраг мацсан байгаад бас сонсоо байгаа. За ингэ таньтай. Нар шиг мандаа сар шиг ирэх юм. Өдөс өлзийтэй сайхан ярил дэвшүүлгээ. Өнөөдөр бүрийг сэтгэл өдөж яана, үнэхээр баярж яана. За баярлалаа. Би шатаа шалтгаана. Сая өөрсөн шүүгээ. За, ёстой баярлалаа. Их баярлаж байна. Нэг мэдээ 30 жил болсон байна шүү. За тэгээд гүй. Уур таатай 38 жил. За тэгээд ёстой. Чэмрийнээ олон их өндөр амжилттай авраг сумын авраг болсон, аймгийн авраг болоо, байнгын авраг болсон, улсын авраг болоо, цаашаа Баатар улсын сайхан ерөнхий дэвшүүлгээ. Хөшмөнсөнгийн Бүр Баатар гишүүнийгээ урьж дурсамжийг сэтгэлийг сонсъё. За юуны өмнө та бүхэндээ энэ уулзах зарлалыг хүлээ аваад та бүхэнтэйгээ уулзаж байгаадаа маш их баяртай байна. Ингээд энэ 38 жилийн гэртээ та бүхэн минь нэгдүгээр ангид аав ээжийнхээ гараас хөтлөөд алхаж орж ирж байсан бол одоо бүгд өөрснөө аав ээж зарим нь өвөө эмээ болчихсон ийм сайхан амьдралтаа сайн сайхан явж байгаа багш нь хязгааргүй их баяртай байдığım аа. За ингээд салбар салбартаа амжилт гаргаад сайн сайхан явж байгаа та нарыг харахаар, дуулахаар, сонсохоор багш нь үргэлж баярлж байдığım. Ер нь багш хүний сэтгэлд бол шавнарын сайн явж байвал багш хүн үргэлж баярлаж, бахархаж, өөрөөсөө илүүгээр шавнараа бодож ингэж явдгийн шүү. За ингээд та бүхний нэгдүгээр ангитай зөвхөн үсэг үзээд сар гаруйхан болоод уншиж бичиж сурж байгаад шалгалт өгсөн шалгалтын чинь медалийг 38 жил хадгалж байгаад өнөөдөр тарааж өгсөн. Та бүхэн зэрмийн авч амжаагүй ганц нэг хүмүүс байгаа тэрний одоо өгье. Йоо энийг хаана Юу сансан 9 цагаан хүссэн сэтгэлчлэн мөдөж явах юм
өлцөйтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэмшүү хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За ямар гоё юм болдгийг юм бэ тийм ээ. Эсвэл манай нэм гараа болшмор хэлчихээн холын ухаантай хүү юм а гэсэн үг тийм. Ястай яач 30 жилийн дараа чимүү хэдэн жилийн дараа шамиртайгаа уулзсан гэж бас л одоо сэтгэлдээ үсэл дэлжсэний тэр шинжтэй багштай ирэх юм үсэ. За манайхын юм их гин би ган сурч ирсэн юм байна. Их гоё бичдэг байсан юм байна тэр гэж шүү. За. За тийм. Саний гоотер таварш. Их айтах юм хийчихсэн нүгэр байт тийм ээ. Саа байлгийн гоотер таа нэг алуу шиг хийчих. Ямар гоё болсон гээд юм бэ нэрээ. За бид нар бас сая олз анги олз тийсэн ангийнхаа журналыг хайгаад олоог үү тэгээд ийм гоё дурсамж гарч ирэхгүй одоо ямар сайхан санагдээ. Ангийн журнал уу? Дүн тавьчихсан багшийн юм багш шүү тийм ээ. За хобби хийгээ. Заавал үг ингээд 38 жилийн өмнө төхөлий 38 жилийн өмнө дурсамжийг багш маань одоо тээж авчирсан байна. Хүн болгон дотоос сэтгэлдээ үнхээр нь одоо багтай ингээд суугаад цогцоогоо барьж байна. Заавал ингээд 8 дугаар ин дөрсөлтөн өөрийнхөө сэтгэлийг дэврээж хайртай өвчтөдөө ингээд хараад хийх тийшээ явна гэхээр сэтгэл мөрчсэн баг. Тухайн үеийн дурсамжийг багш маань хуваацгаа хүлхэгтээ амжилт өсөж баяр хүрэх байгаа ингээд та бүдийн хайрбаш Батгүүгийн баяндун бөгшэйгээ дурсамж сэтгэлийн үгийг шилдэлтээр оруулсан хүмүүс байна. За юуны өмнө дурсам хүн бидний галуурсан дуудлалтанд уулзж байгаа ахаар нартаа баярын мэнд хүргэе. Таван жилийн өмнө дөрөвдүгээр ангид ордож ирсэн. А 3 дугаар ангид болоо багийн багш. Гурван цаг дөрөвдүгээр ангисан. Дунд ангид шалтгаасан. Яг үүнд дөрөвдүгээр ангид гэр бол байгаа. А тиймээд маш хоёрын томоос юм байна. Дүн нь бол байсан. А тэгээд дөрөвдүгээр курсчдын нэрийг болоод авсан. Дөрөв а 5 а 6 а 7 а 8 а авсан. Нэрүүд нэр байгаа. Тэр бол миний алдаа юм байна. Утсаар яж байгаа. Тэгэхээр манай энэ шинэ робот их оролцох сурсан эсвэл тороотой тэрүүний юм анх хамтлагдсан байсан. А тэгээд багш надад 5 яа энэ байхдаа манай энэ бол ахын намар эсвэл намар эсвэл эсвэл юм чинь бодо нэг төр ажиж ирсэн юм байна. А тэгэхгүй энэ мами 10 сарын 15 гэсэн а Тэгэхээр Чадын төвөөх чимэн гişгэдэг анхнаасаа би уурлах төрөөс юм аа гэв. За хэд 8 гарагтай одоо тэгэхээр хэлгээд 18 хэрхэн хийх юм бэ? Ингээд пинч камер энэ нэр ирэх юм бол хэлсэн байна 8 яасаа. Гай гой шинэ байсан бэ? Гой хэлтрүү. Энэ ангиар туу цогт яваа болчихсон бэ 8 яагийн хамтдаа. А ирэх тухайн 12 сарын 2 сарын боо гарав. Өө та. Яагаад ингэ хийж байна? Нийт хэд оцсон байгаа шүү. А, фонаа. Ахнаа өөртөө үстэх бас 20 гаруй дөрвөн сар байна. Тэр ангийн дарга мэн одоо үстэн юу болоод одоо цурмууд байх та анхан толсон. Юу болсан юм чи гэдэг бол дараа байгаад тань дараа байгаад болчих юм харагч байна. Тийм дээ. Тийм дээ. Манай атайны камер оруулалт сагбар сагбартаа бол их амжилттай сайн ажилладаг юм байна.
тэгээ машин болгоод шинээр авсан байдаг. А тэгээ одоо камертай энэ цааштайг амжилт ажиллаад ажилт нь амжилт амжилт наач байгаа сайн яхам бүхнийг хүсье. Ахын дотор энэ үнэн багтаа За хүмүүдийн дайрс үгч
өгсөн чи ёо олгоч ба чиний өмнөөс би айга дэрсэн би төвхтэй байна шүү. Тийм. Адис өгч явж байгаа нь унаурчих үедээ л гэж аах юм. За бусдын ч гаваа би. За би бүгдээрээ суудаас нь босоодох юм. Би нэг юм чиглүүлэе гэж бодчихээ. Гурван сайхан багш маань бас суудаасаа түр босоорой. Хүний амьдрал бол ирж одоо буцхын чадтай. Тэгээ өнөөдөр энэ сайхан баяр хөөрөнгө холбор бид одоо бухны одсон ангийнхаа найсарыг бас дурсахгүй байхын аргагүй тэгээд галбаатар алтан сүхөрийг одорсож нэг минут дээр нэгнийя. Энэ бол одоо хүн байхын үн чанар юм шүү дээ бид тийм ээ. Бүгд насандаа баярлаж өөрөж хамтдаа хөдөлсөж гүйсэн сайхан байсараа бид дандаа дурсаж зүрх сэтгэлтэй ойлгон авчи бастаа гэсэн юм одоо сэтгэл байдаг та. Ингээд та бүхэн манай ангийн дарга манас нэг дутуу үг үлдээчээд ах шиг байна. За. За баярлалаа. Дутуу үг шиний мэттер нэг. За ингээд хайртай одоо хамт 30 жил, 38 жилийн дурсамжийг бүтээлсэн хайртай гурван багштай ах цагаан хүмүүс, ганц шазан цагаан сүгэ бэлболсон бүх одоо шамдрийнхэн бидний сэтгэлийн билгийг таа гуудаа бид бүхэн гаргасан шүү. За одоо ингээд ирээгүй хүмүүсд нь бас таа гуудаа сэтгэлийн билгийг бид бүгдээ хамт өгсөн шүү. Энийг бидээ ингээд таа гуудаа багштай энэ зүйл гаргаж чадвал за 106-аар тавигдах үзэгтэй ярилгыг өргөн өргөн байя. Ингээд зохион байгуулагчийн зүгээс ангийнхандаа сюрприз барьж мөн одоо 30 жилийн логотой чихрээр мөн одоо цэцэрдэ гамгарс шаардсан аяг та бүхэндээ өргөж ууж дээш харсан утасаа одоо өргөж бэлтж бүх зүгээр бүхэл ярдаа үзэгтэй ярилгыг өргөн байж байна. За ингээд манай хоёрдоос ярьж байна. За бидний сайхан цай сууны хэмжээ чинь тийм ээ. Бэлгүүлж байхын өмнөөлөгийг одоо хааж авах шиг байна. Тэгээд за багшлан дамжуулаад бид бас их гоё юм байна. Багшлаа өгөөч. Пиво. За манайхан багшлаас бидний цаг ишгээ өгөөрэ. 30 жилийн ойн лого бүхий энэ сайхан одоо шимэр үүрсэн. Одоо Монгол төмөр одоо 9 гэрдний орн гэдэг шиг Исэн гэрдний маань цоцолтой сисээр доторсон аяг байна. За Нарийн сумын 8 жилийн хувь сургуй 1984-аас 94 он 30 жил гэсэн ийм сайхан бичвэргийн дурсамжийн аяг байна. За багшны маань аяг мөнгө дотогтой байсан уу? Би тэр бүрийгээ сайн тайлбарлахгүй бол. За хайртай шинэрийнх бол одоо цис дотогтой байгаа бол 3 сайхан багшны аягийг цэвэр мөнгө доторсон байгаа шүү гэдэг бас Хэрэгтэй аа. За, хэрэгтэй. За, манайхан сайхан уулзалт нэгээ мандигнаа цааш хийчихээрээ. Тийм. Бидний дотоо өнөөс үлдээх үү гэх юм. За. Сатуцоо сангийн дээрээ уулзалт нэгээ тавьчих. Тэгээд завсраа завсар байхаар хэдүүлээ яаж вэ? Чумдан байгаад орох үү те. За. Сангэд манай гомлтой гэдэг нутаг бол үнхэрийн сайхан нотгийн суултуудын үлгэ ийм одоо тэний үгэн сайхан нотг байдаг аттай сайхан нотгийнхаа зомлын дур манай баримчлууд үнэхэрийн ямар их хатан ардам юм бэ гэдгийг энэ жилийн 100 жилийн одоо төрхөн хоорно харсандаа замын сайхан зөвнөг хундаг сэргээч багш нарынхаа бидний юмнаа сэргээхээр байна уу яхаараа нэг үг өгөхгүй тийм ээ Өнөөдрийн сарын сайн сайхан багийн дэлгөө дараагийн 35 жилийн өгөр гурван сайхан багш маань ирүүл сарсаруу бүрдсэн гээ манай нэгэн аагийн хайрт багш манай нэм гарав багш маань бидэнд нөгөө дурсамжийн зүйлийг баяр гоо дүүрэн гартуулх юм билүү нэг тогтоочиа. Зэа бүгдрийг ондоо өргөж байгаа. Тэгэл та нартаа зориулаад шамрийн өмнөөс Гурван сайхан багштай зориулаад бидний бас өөрийн гурван бүтээл Монгол улсын соёлын дэмжлэгийн Эрдэнэ хотын өгчөн төмөн үлсийн шүлгээр үтсэн ичи багшийн сайхан дууга зориулсан дууяа.
За багшрын яруу алдар үеийн үед мандан бадарч байх болдог бай. Дорон багштай өнгөд үзүүлээд энэ бас сайхан дурс сууны хүчин үзгэлцгээ. Тэг үү? Заамын болгош хүчин чадвар байна уу? За яах вэ? Тэндээс болоод шамдартаа хүчин үзүүлээд багштай дараа үзэн шүү. Шамдрын зүгээс. Yeah.
Хөт хөгөөд одоо 1986 онд нэгэн ангид суралцаж АБ бүлэгтэйгээр нийт 56 хөгөт сурч ирсэн бай. Тэгээд хоёр бүлэг нийлээд 8 дугаар анги 23 хөгөт төгсөөд ингээд амжилтын замд одоо ажил хөтөлмөр эрхлээд за 8 жил ангийн дарга хийсэн юм шүү. Тэгэхээр манай ангийн хөт хөгөөд одоо ямар их мундаг ангиараа ер нь их сурлагтай үнэхээр мундаг хөгжөлтэй анги байлаа. Тэгээд 1994 онд 8 дугаар ангид төгсөөд одоо 2024 онд 30 жилээ тэмдэглэж байгаа анги охид хөгөөдтэй амт найзуудтай. За ингээд А Б бүлгийнхаа хоёр бага ангийн багштай, за 8 төсгсөн Б баян түүн багштай одоо амжилт наад жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж байна. Энэ сайхан баяр төдрийн мэндийг 1986-аас 94 онд Говьлтай аймгийн Дариу сумын 8 жилийн сургуулийг суралцж төгссөн нийт төгсөгчдөд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бид 1000 км-ийн цаанаас найзууд маань, аа усаг заасан багш маань, анги даасан багш нар маань ирээд бидний уулзалтыг ингээ хүндэтгэн ирж оролцож байгаа найзуудаа маш их баярлалаа. Сэтгэл маш их өндөр байна. Тэгээд манай ангиас одоо салбар салбартаа тэргүүлж яваа олон сайхан төгсөгчд гарсан. Тэгээд найзуудаа энэ ойн баярын дурсамж уулз 30 жилийн ойн дурсамж уулзалтын мэндийг хүргээд эрүүл инк ааз чаргал хамгийн сайн сайхан бүхний хүсье. Та бүхний минь ажил үс үргэлж өөдрөг бүтэмжтэй байг гэж ерөөё. Бүхний сайхан одоо унган адуунаас нэгийг найзуудаа суулулж ингэж сайхан одоо бэлэг барья гэсэн хүсэл тавьсан. За хүнцэр суулулах юм байна. Хүнцэр эгвэл одоо манай Мөнхбаатарын зам өөрөө сайн холж байна. За тэндээс тэгээд нэг нэгийг авах юм байна. За зүг бахаа л. Тэр яхан зөвхөн ангийн охид өгөөд юм уу? Багш нар орох юм уу? Орно, багш орно. Орох юм биш үү? Гурван багш орох юм биш үү? За цагаасаа гурван багш аваа гэж суулгав. За мисаа гурван багш нэг. Түрүүлээ тэндээс. За ихтэй тэмдэн шүү манайхаа. Энэ суулсуусан гэсэн харагдах юм гээд нууц байж байгаа. Бүгд нэг цэг харна шүү. За. Хинч харахгүй шүү. Алганда хасраад байдаг чи. За нэг л хүзэр суулгаа байгаа. Сандал үзэрлээ. За, хэлчихв чи. Манай бодрагийн салбарч байгаа гэж. Нууц цавхаа ихтэй. Харахгүй шүү багша. Өөрө чадахгүй шүү. Оо, яан зэн тэгээ юм шиг. Аа, тэгээ сайхан. Ацэлээ болтугаа гэх. Сиа. Хаалт тууя суртлаа одоо. Цалин ба. Ээ, аач шаа. Тэд үний шашин сэтгэл яадгүй юм гисэн. Манай хүн ч бас дүүрээ явчих юм биш тэгээ. Хүчтэй.
яалчгүй юм байна. Би наа чи тэр нутгийн чууд бас харж байгаа юм байна. Энэ жилд нээс тэр 100 жилийн ойн төлөө зүтгэсэн гэсэн. Надтай нэг 7 хоног ярьжээс намайг амьдсан. Тэгэхээр тэр сайхан нутгийнхаа үстэй дээр бас сэтгэлтэй зал байгаад байгаа. Цаангийнхан дүн бүдэрд гоё үргэ. За энэ үг ямар ч маа бол шүү манайхаа. Ян зүрийн тэмдэг мэмдэг багцуу. Яалчгүй ацуулаад. За нөгөө ортууд маа бол шүү бид батарч авчлаа яах гэдэг юм. За утгахгүй одоо манай азийн суглааны эзэн маань нэг суглаа суглуулах байх гэж би найдаж байна. За хүзрүүдээ буцаагаад хураалгачаарай. За за ингээд тавхандээ баяр хүргэж өнөөдрийн сайхан ажлыг чүлгэр ирсэн эрхэм сайхан одоо дуу гол улсын цайлын бүхний ажилтан манай тэрлэг тавх дуу маань номын төлөө өргөн тэрлэгийн хараас дараа ирж байгаа бол ч юм. За нөгөө анцдагуудын дүн өнөг тогтооч хийдүүлээ. За Я тебя знаю. Я так рады, что это охотно заработает. Я не возвращаю вот эти особые, как-то антропосы. Потом вам потом заработает. Я...
You.
таамгийн даруйсан минийг дугаараг юм алчаан. За бас Эрднэгийн баасан цэрин гэдэг. Одоо сувын сумын сайн алчин юм хүн. Одоо ангийнхаа 30 жилийн уулзалтанд ирсэндээ түүлийн их баяртай байна. За манай энэ ангийн ант болон аж үсэг хөдөлмөрч одоо гурван сайхан багштайгаа илэг үтнээр одоо өнөөдөр ингэж уулзж байгаадаа түүлийн их баяртай байна. Бүгдэнд нь нэрүүлэн каз шаргал сайн сайхан бүхнийг хүсье. Бүгдээрээ тэгэд одоо ажилда улам их хичээх болно гэдгийг хамт ангаргаа өргөж байна. За би Говьт аймгийн Дариун сумын хоохоо үр цогтгүй мөн ээ. 30 жилийнхээ уулзсан дээрээ сэтгэл өндөр байна. Эхнэр гурван хүүхдээ хамт амьдэрдэг. За ангийнхан дайм уулз зохион байгуулалт маш их өндөр сэтгэл өндөр сайхан баяртай байна. За ингээд 94 онд манай ангийнхан 8 дугаар ангийн Говьт аймгийн Дариун сум төгсөөд ингээд 2024 онд 30 жилийнхаа уулзалтыг хийж байгаад нь ангийнхаа нийт багш нар охид хүүгүүдтэй 30 жилийн баярын мэнд хүргэе. Ингээд ангийнхаа 30 жилийн өд би Кенте аймгийн Галшир сумаас ирж оролцож байгаамаа. Ингээд ангийнхаа хүүхдүүд охид хүүгүүд багш нартай ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсье. Сэтгэл маш өндөр байна. За манайхаа Янзын хэс өнөөгөө даруйхан суугаад ирсэн өсөчөөр 3 татц чибөр яг нөгөө дүрсгүү дээрээ очижлаа. Манай хүүгүүдчээс их өргөн байна да. Охтууд энэ ясыг дараахан байгаад байна. Тэр үед хичээлдээ сайн хүүхдүүд байсан гэхэд байгаа мөн үгүй үсттэй. За тэгээд өнөөдрийн сайн хүүхдүүд өдрийг өтөж байгаа. Ангийн сайхан найзууд биендээ сайхан сэтгэл дэлгэе гэж сайн том энэ бутаа найз маань бас ацис уулаа явуулнаа гэж манай ангийн дараг энэ нэг юм сэтгчээ зогсоод байна. Тэгээд ангийн дараг микрофон шилжүүлье. За. Ми тухтарас санана. Зохион байгуулах комиссийн гишүүн, боё гишүүн маань. 100 мянган төгрөгийн аццын шат оруулнаа. Өөрөөс уухгүй үнсийн 27% хөрөнгөлдлөө бас суулгая. За дараа нь дахиад импортрийн бас суулгаа байна. Бас нэг хазан цагаан хань байгаа. За суулгаанууд юу гэж чинь яванда яаж ч магадгүй би бас хэлээ. За. Одоо яндагийн үзэж ингэж бэлгшээд дэлгэжээ. Тэгээд 100 сая төгрөг олсон хүн тэрэм том болох болтугай гэсэн үзэл дэрэлээ. Өргөн дэвшүүлж хүзрээ. Дээш нь харуулъя. За ямар хүзэл юм нэ цаг. За харуул байна. За дараагийн сунгаан дээр шар мөнгө болгоно шүү одоо. Адийн болгоо харуул байх үү. За баярлалаа. За дараагийн 23 ац сургаа угаас өгнөх. Тэгвэл энэ ацтан болсон уснаас сайхан ац аваад явчаарай. Энэ хүсгүүд аваач байна. Энэ нэр. Тийм. Энэ ань болгон дараа нэг юм шавдгийн бийтэй хүсгүүд өгтөр байх юм аа. Манай ингээд баян гэргээд хамгийн намхан хамгийн сэтгэл гол өгөөсэй. Энэ найз хэнгэ дүр
билээ? Даваасын. Баасын зэрэг. Энэ яг дүрхүү байхдаа таарсан нүгэл таарсан. За баасын зэрэгтэй амжилттай. Гоё юм. Гэтэл миний гоё юм шүү. Ангиныгаа хөвчөөгөө. Яг бид нар хүүхэдээс руу очихмоор байгаа. Одоо аав ичийн дүр, дэмий өвгийн дүр тоглохгүй өнөөдөр. Манайхаа яг хүүхэд дээр байна. Тий, яг тийм сахилахгүй байх юм. Манай баасын зэрэг шиг л байх байх тий. Манай хүчин өөрөд гэртээ арай гэдгүү байгаад та манай хүү тэндээ яа стичгэн гоё аа бага шүү дээ. Өнөөдөр өстө яг хөөхөн хүүхдэр байгаад байна. За баярлалаа. Гих жишээ нь. За. За баярлалаа. За ангийнхаа гурван багштай за ангийнхаа найз нөхдөд. Өнөөдөр хош за боёч шүртэй өөрсдийнхаа товч танилцуулдаг юм. За тэгээд дараа бүжиг яваа. Дараа дахиад суглаа яваа. Дахиад хоёр бүхэд а тоостыг танилцуулах танилцуулах нэ. За энэ журмаар явуулна. За би юу юм ягсан. 18 оны цом мишхи автан төрөөд. Төрөөд 1986 онд. Нэг яаг дисс суулцжээ. Энтро онд 8 төгссөн. За энтро онд 10 шиг төгсөж төгссөн мэн. 2003 онд соёлын дээд сургуулийг за бүх хүчин багш аргачлал шинжлэлээр төгссөн. 2007 онд соёлын дээд сургуулийг соёлын менеж менежмент гэдэг төгссөн байна. За ингээд сурчих цосроос ажиллаад 1998 оны 2 сарын 1-ний соёлын дээд хүчин багшаар ороод 2004 оноос одоо соёлын төлөвлөгчийг хийгээд нийт одоо улсад 28 жил ажилласан байна шүү. За 28 жил ажилласан. За ингээд 2000 онд даваа гэжийн төлөвтэй суугаад 12 жил болоод 12 жилийн 12 жилийн хооронд энэ боловтой болсон. За бат миний дараа сурчих. За ингээд нэг боловтой. За ингээд миний тууш танилцуулгыг ашиглая. За нэгдүгээр ангийн дараа болоод 5-р ангисээ бүлгийн дараа болоод одоо цэнгэр бүтээн. Инжестер газ түгээх цоч 8 дараа ингээд төгсөн. 8 жил ангийн дараа хийгээд. За нэг 21 жил соёлын дараа хийгээд. За насаараа дараа гэж хийж яваа. Манай бас цэл мамаа төрдөн шүү дээ. Насаараа дараа хийж яваа манай дараа. Мирич дараа, манаш дараа, бүгдийн дараа. Амар өгөмжтэй мамаа. А тэгээд ингээд бодсон чинь нэр ингээд 8 жил ангийн дараа бүлгийн дараа хийгээд 21 жил соёлын төрийн дараа хийгээд гэж. Маш одоо ингэ нэрс дээрээ юуна аттай хэрэгтэй бодохгүй байна. Ингээ хавт үүсдэг. Маш таарсан. Ирсэн бүгд манай ингээ цапин ингээ нэг үнэтэй таарсан. Хоёр үнэтэй таарсан. Энэ бол ноёцтой юм. Нэг төө төшөө ихтэй таараа явж байгаа. Манай хаан чинь бүгд басан ч байна. Хасан хаан юм хоёр. Нууц нууц ингээ. Бид гэтмээр ми сухаар байна. Наа ийм гоё төсөөлөлт. Манай энэ цамагш яг төсөж чадсан. Би тэнд орох юм. Аа. Манайхаа ой. Өгсөн чинь би тэнд ингээд би тэнд ороод ингээд цөмөрөд засчихсан. Чи цамагш тань сэтгэл бол гаргаж олж байгаа. Сэтгэл бол миний төлөө дүүг төгөөд. Чакс хийж. Тэгээд бүгд айн Амар тааш би хэвээр орох. Тэгээд нөө Петр пүүстэй явж байгаа босоо чинь би явах гэсэн. Би яг ингэ хараад ирсэн чинь пүүс хүүхдээ хараад.
үедээ маш олон одоо ангийн уулзалтуудыг зохион байгуулсан үний үед туршлага хэлэхэд өнөөдөр л одоо ингээд бачимгээрээ ингээд дуусгая. Яг бол маргааш шийдвүүлээ. Өглөө бүжгэн цагаараа босч ирээ. Энэ сүүлрвчэн сууж байгаа шараа тайлангаа ийм уусамжиг ялах маш гоё бол би. Одоо өнөөдөр зөвхөн дуулан бүжгэн одоо суулгаагаа дуусгая. Болж байна уу? Тэгвэл одоо ингээд биенийхээ уусамжийг айн гоё ярьж чадах ингээс угаас хөөцсөн уусамд сонсдгүй болохгүй юу? Маргааш бүжгэн үедээ амар гоё сонсон та нар харж байгаа юм. За тэр үедээ сайхан бүгд гоё дурсамжаа нэг нэгээрээ ярьцгаагарай. Тэгэд найзтай баярлалаа, ангийн дарагтай баярлалаа. Найз усыг гоё зүг санаачилсан энэ дурсамж цаана байх ёстой шүү. Тэр яг бүгд ингээд ирт игэлсэн бол энэ видеонд үлдсэн бол гоё л доо. Гэхдээ одоо өнөөдрийн хувьд бол одоо яг ийм үед дурсамж ярихаар манайхан хүлээн авсан жоохон болохгүй байгаа гэж учраас зүг юу гэж бодож байна? Одоогийн сандар дэмжихгүй. Партия гэдэг нь хөдөлгөөн суртаа ажилласан. За одоо ингээд дараагийн сургаагаа явуулчихъя. За. Мэд тавнаа гараад. За найз маань сая ингээд хотуудын атуу суулсан юм чинь би одоо заавал найз нартаа бас азын үзэх ёстой гэв. Ингээд би нэг 500 сая төгрөгийн сургаал сургуулийн хэрэг би бас найруулчлаа хамаагүй юмд орцоод гэж болж байна уу? Гурван багш ангийнхны сургаанаас төр гаргаж хагаад найз нар дундаа 300 сая төгрөгийн сургаал явуулаад гурван багшийнхаа дунд 200 сая төгрөгийн сургаал явуулсан зүг үү? За тэгжээч хөтлөмжтэй авахгүй багш нар маань ингэ шавгар дунд тодголдоод хэрэггүй. За энэ бол одоо хөтлөгчийн зүгээр санаа шүү. Тэгээд санаагийн маань найз маань би дуртай дэмжиг шиг болгох юм гээд микрофоныг бид удаа найзтай өгье. Тэгвэл бид нэгтгэж үзэхэд хэрэг байхгүй. Баян бүрий тэгээд манай бацаа болоо манай өөрийн бүсээр тавьж байгаа юм. Бидний хийх зүйл бол манай бас хийх юм. Одоогийнхөө шар өнөрөө явъя тэгв үү? Тэр үнцэн бол ямар нам уу яг ч нэг хаан үзрээ сугалж атсан бол энэ тавьж хэлдүүлээ тэг. За. Өнгөөр тэрсэн. Тэгсэн. Цогцоор машинга гурыг авсан юм байна. Гурван үзрээ авч. Нөгөө энэ нэг хар үзрээ авч. Аа. Гурван машин авчих юм. Тэг шар өнөрөө яж болох юм. Хин шаруунд үлдээгээд манай гурван үсэр авчих. За тэгээ байна. За тэгээд яг нөгөө чурмаараа ширин дээрээ сайхан хараагаад байна. Шар хүн байж явах болчих. За манайхан одоо 300 өндөрний ядстай шүү дээ. За манайхан тэгээд энэ хоцсон өнгөө ангийнхандаа зориулчихдаг шүү. Аваад тарьж үзээрэй. Чимдандаа хийгээд байгаарай. Сайхан сэтгэлтэй шүү манайхан чинь тэгээд маргааш юм аваад дэлгүүр явуулчихдаг шүү. Тийм байхгүй шүү. За. За мэргэн дээр тий. За. Модор ярах гэдэг юм. За за юу. Энэ модроо надад тийм цаагаад байх юм. Би ингээд нэг одоо эргэтэл үгүй юм хаана эмэгтэй хүний хой нүд гаргаад ирэхээр бас ам нэ. Тэ өөрийн бодох юм. Чи бас тэгж юм уу? Манай өөр нэг арстагаас яг сарч байгаа. Ингээд чинь тийм шүү. Дүрсгүй байна. Тавар шалгаад байгаа маань. За одоо тэгээд сайхан даа. Тэгээд анги дунд нэг юм гоё ирчих байж байгаа шүү. За. За манай хата гурван багш маар сууж байна. Гурван багш тусдаа. За ингээд өөрөөр хэлж байна. Цагныг шүү шар хүнээ сууд одоо нэг зардсан өрсөө энэ дундаа шар хүн авсан арстаг. За. Тэгтээ бүгдээ авсны дараа гаргаж ирэх шүү шар хүнтэй үү. За бүгд дээрээ явлаа. Яа юм аа сүрхий үүд тэгтийм арсан бодлоо хэлсэн шүү. Арсан бодлоо яг хэлхүү хөвч юм. За манай ахын чад бол тэгээд тийм үгтэй та манай ахтай ч. За миний сайхан байцгаатай унган нутгийн уулаас эвэг болтугай. За ишгэмнээ заваарай. Манайш ангийн дагнаас дахин танилцуулга явуух бол эдгэр чинь чамаг нөгөө нэг нөхөртөө нэг бүхэн дээр чинь сайн сонсоогүй шүү. За уцгаас нь манай хаа. За тэр хамт сайхгүй одоо тэгээ нэг
багийн үргэл мөрлөл байгаа бол та хамгийн анх чамд хэн цаг өгч өсөн юм? Чамд битгүй байна. Бид нэг мандал атсан цагаар жисэн бол битгүй байна гэж чинь. За нэг хүмүүс тоо өнөөдөр Захарын хариуг авах штеп. Оختуудад нэг нь сануулж хэлье. Захарын хариу хүмүүс бол өнөө шиний дотор хүмүүстэй хариу өгдөг. За. За гомдолтой байна үргэ. Газар дээр нь дан идэх юм байна миний найз. Одоо гурван багшийн суулгаа явуулаад байна. Гурван багштай хоёр хүнээ нэг улаан үзэртэй нээчих юм яа. Цаг холио. За миний гурван багш түр нүдэнд амжиж гараа. Тэ өөд тийш харж гараа. Одоо та гурван дундаас нэг нь надсан болох гээд. За тэгээд хаан улаан хүн авсан надсан гэсэн үг шүү дээ. Тийм ээ багш. За тэгээд манай хүн бас насаараа бол ирэм гэх бас. Тэ одоо оо ямар гоё. Аа за. Хүн амсан дацтай юм биш үү? Хоёр төөц нэг хүн ийчлээ. Хүний мөнгө улаан нэг ийч. Аа тийм за болно. Тийм хоёр төөц нэг хүн ийчлээ. За. За мэдээс яг тэр ширэн дээр яг уу багш нарыг чи ингэж холж байгаа нэг бол нэг нэгээс тавьсан дээр мапаг гүн дээр шүү дээ. За. За сайн утгаарай, сайн утгаарай. Саманахан сайн харна шүү дээ. А-гийн багш төгчтөө, Б-гийн багш төгчтөө гэсэн хэл амгарахгүй гэдэг нь айдчих. За. За миний гурав багш нэгийг авна. За ямдаг үлдээсэн байх үү дээ. Эхний хоёр сууц. Ээ! Ураа, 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 ураа. За цуу дац бай тийм аа. Ингээ саацуу дац бай тийм. Багш та ирүү нэгийг үсэрөө ёо. За. Насаа шамгийн ах гэнэ. За тэгж таар. За таны хайртай шив. Нэгмрийн минь дота таны данс руу том хийлгэнэ одоо. За. Цагийн нэг сар өнгөрч өрчж байгаа юм чиглий хэлүүлээ ч одоо ардсан босоо хөдөл бүгд амар бичилчтэй гэдэг шиг тий. Манай багш нар сэтгэл тайвгүй үстэ. Ардсан болоо гэж өнгөрөө юм уу? За гайгүй байгаа тий. Яг нүдээ олч яваа тий. За ашгүй тий. Заагаа таамагт их нэг юм Монголын эстрадын энэ цагийн одоо дэш тим тод төлөөдөл болон одоо кинос шиг аа. Монголын соёлын дэрмийн ажилтан наран чимэг дүвэ хүдэт мөрч байгаа да. Баяр та байна. Хамгийн сайн хүн чимэг дүвэ яа гэдэг юм бэ багш та? Аз жаргал хамгийн сайн сайн хүмүүсээр та бүдэг бүдэг үгээр бүжгийн талбай дөрж нэг алдарч сүмний хүмүүс.
Thank you.
хөтөлбөр нь уучлаарай гэдэг шиг. Тэгээ бид нар бас нодлын ангийнхантайгаа уулзсан. Тэгээд хамгийн гоё ашиг байдаг манайхаа маш гоё чөлөөтэй байгаараа хил кинээсээ эмиг цүүл байхгүй тийм үстэй манайхаа. Тэгээд дараа нь гоё би нэг тэгчдэг байж, бүжгэлдэг байж, дуулдаг байж гэж багаш нь харамсгүй аягүй утгагүй шүү дээ. Цагт байгаараа. За баярлалаа. За өнөөдөр бид бүгд дараа нь суулаа. Түүнээс явах юм. Ямар вэ? За энэ нэг юм аваад ирлээ, үү аваад ирлээ. Oh!
Thank you.
Ni adtan bolno. Бонди хатан авснаас тэм болох юм биш үү? Бонди хатан. Энд байж хоймаа бүгд дуу хүч байна. Агаараа манаха чи дүү. Хатан уу хатан дүү. О хаал авсан мөн. Хаалгаа нааш биш. Yeah.
Oh,
Thank you.
нэг хуваа. Ах, байтан маш уцаа өгч. За манах юу яа? Одоо бүгдээрээ ширээндээ сайхан суугаад хабуу яриа хоороо өрнүүлээд тэгээд эндээс юу яа? Ай тавиад гоо диско тавиад. Бүжгийн ай тавиад манах дурсамж яриагаа хүрн өгөөд бид нар ер нь бол ерхэд 11 12 гэл дэше өрн дөгөө дэше гараа шүү. Цаг 21 цаг 45 минут болчих. За манайха ширээндээ суугаад. Here I am, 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 here